тэрэн авилгалтаа тэнцэх. Томилгоот хугацаанд дуусахаас 1 жилийн өмнө яагаад өргөлөө өгч байгаа гişүүд хамгийн их асууж түүнийг дарамт шахалтанд орсон эсхийг мэдхийг хүсэж байла. Ямар нэг дарамт бол байгаагүй гэж тэр хариулсан юм. Би яг айхтар дарамт шахалт байлаа гэдэг талаас нь би ярихгүй, аль бол өөрөө хүнд алав. Би өнөөдөр ажилласаа чөлөөлөлт өргөлөө өгж байгаа. Одоо асуудал нээлттэй болж байна. Надад бол төрийн хамгаалалт дарахтаа байхгүй болсон гэсэн. Тийм учраас асуудал ярил гомдол санал байвал би нээлттэй байгаа. Хаач би яваад очино? Хэрв над тэр хууль зөрчсөн үнэг хэлмэгдүүлсэн гэвэл. Авилгалтаа тэмцэх газрыг Монгол улс авилгаас салахын тулд, авилгыг багасгахын тулд байгуулсан. Гэтэл энэ байгууллага ердөө л эрх мэдэлтэй хүний бусдыг айлгадаг хэрэгсэл болж хувирсан гэдэг дүгнэлтийг олон гишүүд өглөө. Энэ асуудлыг анхаарал тавьж. Тэг хүнд нөхцөлд ажилласан л да та. Тэгтээ хоншор гаргаж чадаагүй л дээ. Яг л хонглын хаалга нээж өгдөг хүн болж хувирсан л да. Сайнний хэдэн жил бол би тэ таныг өрөвдөд байгаа. Та хожим дурсамжиндаа яг үннийг бичээрэй. Өнөөдөр бол хэлж чадахгүй л дээ. Өнөөдөр Монголд үний юм хэлдэг хүн байхгүй. Үнөө хэлсэн хүнд үхэр ямар мэлээ юм чи. Үнөө хэлсэн хүнд хэн өшөөтэй вэ? Үхэр өшөөт. Гэдэг ер нь ерөнхийлөгч нь хүртэл өшөөтэй болсон байгаа юм чи. Тэгэхээр та нар ингэж одоо няцхан жахаа болмоор байгаа юм аа. Амбал дарга. Би бол таны гайх чинь. Нэг л шахалтанд орлоо. Дараа нь хэнийг тавих гэж таныг чөлөөлж байгаа юм бол да. Та нэх гоё юм ярьж шít олон тэмд тэтгүртэй гоч нэг сайхан амрыг гэж удаад өргөлөө ийм юм Монголд байхгүй. Тэгээ ер нь энэ хууль хүчний байгууллагын авилгалтаа тэмцэх газруудын арга барил ба шít одоо энэ орчин үеийн технологи дээрс нийцэх юм болчоод байна. Маш их дарамт шахал дээрэнгүү байдал гаргадаг. Би бол зүгээр их тодорхой олон жишээнүүдийг хэлж бичиж өгөөч гэж бодож байгаа. Нэг хүнтэй холбогдуулаад тухайн хүн тэр биш тав гэдэг юм уу хин нэг хүнтэй холбогдуулаад чи заавалчгүй тэрнээс авилга авсан эсвэл тэрнтэй холбоотой гэдгээ л хэлчих. Энэ жишээнүүд хит хит биш үү? Монгол улсад шүүхээр гин буруугийн тогтоогоогүй хинэгч болов бусд нь энэ хүн гэмт хэрэгтэй гэж зарлах юм уу? Эсвэл тэр хүний гэмт хэрэгтэн гэж оо харуулах оролдлогууд хийх. Эсвэл хэрэг үүсгэж байгаа үүсгэхэд явж байгаа тэрэнд хамрагдсан хүмүүсийг огт гэмгүй юм шиг хилмэгдүүлж байгаа юм шиг юм шалгагдаж тогтоогоос өмнө олон нийтэд зарладаг, ойлгуулдаг, улс төржүүлдэг ийм явдал бол хатгаа болсон. Сөүлэн үед болж байгаа үйл явдлуудаас бид нар энийг бүр том ойлгомжтой харж байгаа. Авилгалтаа тэмцэх газрын даргаыг ерөнхийлөгчөө санал болгож улсын хурал 6 жилийн хугацаатаа томилдог. Гамболтын хувьд 4 жил хагас энэ албан тушаалд байсан. Дараагийн даргаыг ерөнхийлөгчөөс удахгүй санал болгож аруулна гэлээ. Тэр хүртэл авилгалтаа тэмцэх газрын дид дарга прокурорын хяналтанд ор ажиллаа хийх хуулийн зохицуулалттай юм байна. Ерөнхийлөгч Тагнуул ерөнхий газрын дарга хурцыг авилгалтаа тэмцэх газрын дараагийн даргаар санал болгоно гэсэн мэдээлэл байгаамаа.